Сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргье. Ойртол лайв хийгээгүй юм биш үү? Бодсон чинь. Та миний лайв явж гин үү? Хараатыг. Шалгаад. За. Явж байгаа юм байна. Орой минь. За өнөөдөр би бодол, сэтгэл, махан бие дээрээ цэвэрлэгээ хийх нь ямар ач тустай юм бэ те? Тэрний суурь үндэс нь юу юм бэ? Энэ талаар хуваалцах гэж байгаа. Тэгэхээр за энэ дээр жишээлбэл одоо хүний бие гаднаасаа бид нарын нүдэнд харагдахгүй байгаа шүү дээ. Харагдахгүй байгаа биетүүдтэй аура энерги гэж бид нар мэддэг те. Тэгэхээр энэ аура энерги маань нэг талаараа энэ бид нарын бодол дээр нь зүрх сэтгэл дээр нь энэ махан биеэрээ биеийг ингэж бүрхэж идэг. Энергийн бүрхүүлүүд. За тэгэхээр энэ энергийн биеуд маань гимтээд ирэхээр яадаг вэ гэхлээр нөгөө хамгийн сүүлдээ махан бие дээр очиж өвчин, зовөр, шаналгаа тэ аль нэг байдлаараа бид нарт зовөрт байдлыг бий болгож идэг. За энэ нь жишээлбэл бодлоор нөгөө хүн сэтгэлийн амтан гэж яриад идэг те. Тэгвэл энэ сэтгэлийн амтан гэдэг маань юуг илэрхийлээд байгаа юм бэ гэхлээр нөгөө бодол сэтгэл хоёрыг нийлүүлээд ярьж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ сэтгэлийн амтан гэдэг маань чамд те сайн үг хэлгээд, урамын үг хэлэхэд, магтаалын үг хэлэхэд хүн ингэж сэргдэг, өөр ирэхгүй юу гэдэг юм те инээмсэглэл тодруулдаг. Энэ нь бид нар сэтгэлэн биеийн амтан юм байна гэдгийг илэрхийлж идэг. Зүгээр ээжээж хүнийг хараагаад те харааж байгаа мó, өрөөж байгаа мó гэж байгаа юм шиг муухай тэгээ биеийн хилэмжээрээ муухай илэрхийлэмж мэдрүүлэхэд хүртэл тухайн хүнд таагүй мэдрэмжүүд бий болж идэг. Тэгэхээр энэ сэтгэлэн биеийн амтан гэдэг байгаа маань үүнтэй холбоотой маш эмзэг. Жишээлбэл чи ямар сони юм бэ те? Дуу аагач, аль эсвэл ямар муухай ярьдсан бэ? Аль эсвэл ямар юу гэдэг юм те? Ямар солгоо холоотой юм бэ? Дуулж чадахгүй юм биш үү? Энийг зөв биччихээд яадаг байна? Гэх мэтчлэн хүнд ямар нэгэн сөрөг байдлаар хандахад тэр сөрөг байдал нь тухайн хүлээж авч байгаа хүнд сөргөөр очихоос гадна тухайн хүний хэлж байгаа хүний өөрийнх нь дотор тийм эмзэг байдал бий гэдгийг илэрхийлдэг. Энийг л бид нар сэтгэлийн амтан гэж нэрлэдэг байгаа тийм. Жишээлбэл тэр сэтгэл маань нийтдээ тий бүгдийг ингэж сэтгэл одоо юу гэдэг бодол махан биеийг нийтдээ 100% гэж аваад үзэх юм бол сэтгэлэн бие маань тэр 100%-ийнхаа 90%-ийг бүрдүүлж идэг. За махан бие өөрөөсөө 10% юм байна. Тийм бааз. Хэрвээ чамд те ямар нэгэн зовөр байгаа бол жишээлбэл ходоод нүвддэг, юу ч хийж болно шүү те, шүдэн нүвддэг, аманд юм гардаг, хомгоод болоодаг ч юм уу. Цагаан махан нэргцэн байдаг, нэг бол өтгөн хатдаг. Энэ нь махан бие дээрээ нөгөө нэг 10% нь илэрхээс өмнө аль хэдийн бодол болон сэтгэл дотроо 90% нь хэдэн жил үргэлжлэхээс шалтгаалаад дараа нь 10% нь бие дээрээ илэрч гарч ирдэг юм байна. За тэр илэрч гарч ирдэг зүйл нь юугаар мэдрэгддэм бэ гэхлээр хүний 5 мах бод те одоо уламжилт анаа ухаанд 5 мэдрэхүй гэж ярьдаг. Харах, сонсох, хүрэх, амтлах, одоо үнэрлэх. Энэ мэдрэх үегээрээ дамжуулаад нөгөө хүнд зүйлүүдийг, хүнд мэдрэмжүүдийг, хүнд бодлуудыг өөртөө тээж идэг. Сонсоод чихэндээ сонсонгуудаа бодолтой шууд орж ирнэ те саяны одоо сөрөг зүйлүүд. Тэгэнгүүтээ бодол маань яадаг вэ гэхээр түүнийг сайн уу муу юу гэдгийг шүүхгүйгээр шүүлтүүргүйгээр шууд хүлээгээд авчдаг. Байгаагаар нь. Хин нэгнээс гоё үг сонсох юм бол түүнийг байгаагаар нь л хүлээж авна. Муухай үг сонсох юм бол түүнийг байгаагаар нь л хүлээж авна. Тэгэхээр энэ юуг хэлээд байна вэ гэхлээр бид нар сошиал орчинд
сайн нь ч бас байгаа, саарл нь ч бас байгаа. Энэ үедээ алийг сонгох вэ гэдэг сонголт нь чамд байгаа. Тэ? Сайныг сонсъё. Өөртөө эрүүл мэндэд хөрөнгө оруулдаг зүйлүүдийг сонсъё гэвэл хэрүүл маргаан тий энд хэн нэгэн хэрэлдсэн байна, маргалдсан байна, тэрнээсээ салцсан байна гэдэг зүйлүүдийг хүний чих сонсгоо болчихно. Тэгэхээр энэ мэдээлэл чамаас, чиний үр удмаас, чиний үр хүүхдээс хол идэг. Хэрвээ хэн нэг нь одоо тий эхнэр нөхөр хэрэлдсэн байна, аль эсвэл зодтолцсон байна, үр хүүхдээ зодсон байна, тий шоронд орсон байна гэдэг муу зүйлүүдийг сонсох тусмаа тэр нь биднэрт илүү татагдчихийдэг. Тэр зүйлтэй миний амьдрал холбогдоод ирдэг. Тэгэхээр яг энэ 5 мэдрэх үеийг хамгаалж чадах юм бол бид нар өвчин эмгэгээс сэргийлэх боломжтой байдаг ахнэ. За миний дуу сонсогдож байна уу манайхаа? Сонсогдож байвал бичээд өгөөрэй за. За тэгэхээр зөвхөн сонсголоороо бид нар муу мухайг өөрсөндөө татчээд юм байна. Сонсохоор яагаад гэвэл хүний биеийн нөгөө эд эс болгон маань мэдээллийн орон зайтай байдаг байхгүй юу? Тэр мэдээллийн орон зайнда жишээлбэл хуруу хүмүүс юу вэ те бүхий дэрэгтэн тэр чигээрээ тийм энергийг соронзон татах хүчтэй байдаг. Тэгэхээр та сонсголоо эхлээд за туяаг өрөндөө баярлалаа сонсож байна гинэ. Тэгэхээр энэ сонсголын эргэтэнгээр дамжуулаад бид нар аль нэг хөлийн үзүүрт аль эсвэл юу гэдэг нь те өвдгөндөө тэр өвчнийг бид нар дуудаж идэг аль гэсэн үг. За харах хүн хараагаараа ямар гоё зүйлийг харж байна. Бас ямар муухай зүйлийг харж байна. Өөгөөрөө бас нүдэрээ бид нар татчихийдэг. Жишээлбэл зүгээр л бодоход хүртэл юу гэдэг яа тэр хүн тэгсэн биш те. Одоо юу гэдэг юм те муухай зүйлийг бид нарын нүд чих ингэж нэг соргог байдаг да. Тэрийг ингээд биеэрээ мэдрээд хамаг биеэрээ ингэж жихүүц хүрээд ч юм уу те шар ус бостлоо тэрийг өөртөө дуудаж идэм байна. Энийг л бид нар нөгөө сэтгэлэн бие гэж нэрлээд байгаа гэсэн үг. За тэгэхээр энэ 5 мэдрэх үегээ хамгаалах нь чухал. За үнрээрээ хүртэл муухай үнэр байна те сэжигэлдэг. Тий хүн нөгөө сэжигээр өвдөж сүжигээр идэгдэг гэдэг маань хүртэл энэ үнэрлэх мэдрэх үедээ шууд холбоотой байдаг. Амтлах манай нэг таньдаг найз бас амтлаад ямар нэгэн хоол унд те юмны үнэрийг үнэртэнгүүтэй одоо хувцас унар те одоо угаагдсан байна уу хэртэй байна уу хэрэггүй байна уу аль эсвэл гоё үнэртэй байна уу гоё амттай байна уу гэдгийг шууд энэ амтлах үнэрлэх мэдрэх үегээр үнэрлэнгүүтэй хэрвээ гоё амттай гоё үнэртэй байх юм бол тэрийг таашаан иддэг. Тэрнээсээ ямар нэгэн сөрөг зүйлүүдийг хүлээж авдаггүй. Тэгээд тэр үнрээрээ хурц одоо юу гэдэг юм муухай үнэр гарах болгондоо тэр хүн байнга л ингэж хамар ам нь битүүрээд хоолонд таг болчтой. Тэгээд шууд харшлын шинж тэмдэг илэрдэг байсан. Тэгэхээр яг энэ үнэрлэг амтлах мэдрэх үегээрээ бид нар тэр хамар ам одоо захтнах те харшлын тэр өвдөлтийг өөрсөндөө дуудаад байна л гэдгийг өөгөр илэрхийлээд байгаа байхгүй юу. За хамгийн тийм нөгөө бид нар мэдэрдэг зүйл нь ингэж хөрөлцдөг те юмдаа бид нарын гар очоод хүрдэг. Хүрхээрээ заримдаа нөгөө нэг хорхоо шавжийг ингээ бариад авахаараа бин дээр нь хүрхээрээ хүний ингэж нэг одоо гарынхаа үзүүрл ингээ хурж байгаа штэ тэр нялцхан амтанд тэгэнгүүтэл хамаг бие арцас хийгээд ямар муухай амтан бэ гингүүтээ бүх биеэрээ тэр цахилгаан гүйдэл явдаг те бүгдээрээ мэддэг. За тэр цахилгаан гүйдэл явах тоолондоо тэр амтан ямар муухай юм бэ гэдгийг хүн өөрийнхөө бидээрээ бүр одоо тэ эд эсийн төвшөнд мэдэрдэг гэсэн. Сонирн бааз. За ингээд мэдрээд 1 удаа биш 2 удаа биш 3 удаа 10 удаа мэдэрснийхээ дараа энэ ямар муухай юм бэ гэдэг сэжгийн тийм одоо мэдрэмж хүнд бий болоод
ямар нэгэн муухай зүйлийг харахаараа ямар муухай юм бэ гэд хүн бодонгуудаа шууд биендээ аль хэдийн өмнө тий энэ 5 метр үхийгээрээ тэр мэдээллүүдийг бид нар он удаанчил ингээд хоримтлуулсан. Тэнгүүтээ жижигхэн нэг зүйлийг харангуудаа цэчгэлж байгаа бол тэрүүгээрээ дамжуулаад бид нар бидээ тэр өвчин хууч гэдэг зүйлийг бий болгож идэг. Тэгэхээр аль болох энэ 5 метр үхийгээрээ сайн сайхныг хар, сайн сайхныг сонс, сайн сайхныг амтал, үнэрл, сайн зүйлдээ ингэж хүр гэдэг нь ийм л учиртай байдаг бахны. За, сонирхолтой байна уу? Манайхаа. Тэгэхээр одоо би бодол болон сэтгэл махан бие сэвэрлэнэ гэдэг маань өрөөсөө л энэс л эхэлж байгаа. Эхлээд бодлоо янзлахгүйгээр, сэтгэлээ янзлахгүйгээр махан бие сэвэрлэх боломжгүй. Жишээлбэл одоо нодлонгоос хойш цэсний чулуутай юм аа, цэсний ургацагтай юм аа, аль нэг газараа одоо илгэн дээр ч юм уу, аль эсвэл бөөрөн дээр ч юм уу тийм нэг уйлан хатай юм аа. Би тэрийг гаргамаар байна гэж ярьдаг. Болохгүй юм байхгүй. Энэ нь учир нь энэ махан бие нь 10% байгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр нөгөө бодол болон сэтгэл гэдэг зүйл дээрээ бүхэл бүтэн тэр өвчин зовоорынхаа 90% явагдаж байгааг ойлгохгүй байгаа байхгүй юу? Тийм бааз. Тэгэхээр бид нар тэр мэдлэг гэдэг зүйл маань өрөөсөө ёроолгүй. Тэрийг бид нар бодлороо сэтгэлээрээ хуримтлуулж идэг. За дараа нь нөгөө махан биеэ сэвэрлээд те. Одоо сэвэрлэх нь махан биеэ сэвэрлэх нь маш амархан шүү дээ. Төсөө нарийн бүдүүн гидсээ сэвэрлээд дараа нь илгээ юу гэдэг нойр булчирхааны сууг судлуудыг тунгалгийн систем цусаа сэвэрлэх боломжтой болчдөг ол гэсэн үг. Тэгэхээр энэ бодол сэтгэл хоёрыг сэвэрлэх нь хүнд бөгөөд маш хүнд бохирдлууд энэ хоёр дээрээ нуугдж идэг. За бодлоороо ямар бохирдлыг тээгээд явд юм болоо гэж бодогдож байна уу? Ялгаа байхгүй. Энэ харах, сонсох, хүрэх, амтлах, үнэрлэх гэдэг энэ 5 метр үхийгээрээ бодлоо бид нар бохирдуулж идэг. Бодлын бохир. Энэ нь саяны муухай зүйлүүдийг сонсож боломгүй зүйлүүдийг аль эсвэл одоо хов живэнд дурлагсад тэр нь донтогсод Солонгос кинонд донтож үздэг аль эсвэл тийм нэг хараалын кино ч юм уу хараалын тийм сувгууд ихэнхдээ үздэг. Одоо хүүхдүүд ялангуяа сошиал дээр юу үзэж байгааг бид нар мэддэхгүй Тэгэхээр яг энэ бодол дотроо тухайн үедээ хүүхдэд ямар нэгэн сөрөг зүйл тохиолдохгүй байж болно. Тэр нь явж хамгийн сүүлдээ нөгөө 10% махан бие дээрээ тулаад нүдэнд харагдаад гарт баригдаад ирэхээрээ би өвдсөн биш үү гэдгийг ухаардаг. Тэгэнгүүтээ тан имлэг гэж бид нар гүйдэг түүнээс өмнө аль хэдийн хэдэн жилийн өмнө энэ бодол болон сэтгэл дээрээ үүссэн хурцсан донтолтууд бий болцсон байдаг. За тэгэхээр та юу бодож байна вэ? Гэдгийг анзаарна. Нэгдүгээрт юу боддtiin бэ? Өдрийн 24 цагийнхаа 8 цагийг унтлаа гэж бодчих л та Тэгвэл үлдсэн 16 цаг дээр та юу боддtiin бэ? Юуны тухай боддtiin бэ? Аль үеийг та боддtiin бэ? Бодоод үзээрэй за. Өнгөрсөн үе дээрээ ихэнхдээ таны бодол яваад байна уу? Гомдсон хэн нэгэнтэй, зууралдсан, айцтай. Ирээдүйн төлөө санаа зовлттой явдаг уу? Гэдгийг нэг ажиглаатахаараа. За сэтгэлдээ та юу тээж байна? Сэтгэлдээ бид нарын нөгөө гомдол, харуулсал, айдас, уур уцаар юу вэ үзэн ядал, түгшүүр, сэтгэлийн хөдөлгөөнүүд байдаг. Хэдэн мянган сэтгэлийн хөдөлгөөн байд юм байна. Гэхдээ бид нар түүнээс хитгэнийг л мэддэг гомдоод байна, уурлаад байна, айгаад байна, уур хүрээд байна. Гэхдээ эдгээр хамгийн суурь нь өрөөсөө энэ айдас, уур уцаар тэгээд гомдол нөгөө тулгын 3 чулуу гэдэг зүйлээсээ цаашаага дэврээд нөгөө жижиг төгшүүр юу вэ? Босоод нөгөө ичгүр босоод сэтгэл хөдлөлийн мэдрэмжүүд гарч ирдэг. За аль нэг сэтгэл хөдлөлийн тэр мэдрэмж
танд байгаа бол хэн нэгнийг харахаараа дургу хүрээд зэвүү хүрээд аль эсвэл юу гэдгийг те өшөө авмаар санагддаг. Тийм хүмүүс байдаг уу? Тийм хүн байдаг. Аль эсвэл тийм нэг бараа ч юм уу нэг юу ч байж болно шүү дээ. Бид нар эргэн тойронд муухай савнч гэх юм уу те энэ савнгийн үнэр муухай. Энэ нь гоё гэдэг ч юм уу. Аливаа материаллык зүйл дээрээ хүртэл бид нар байнга энэ нөгөө чихүдс хүрэх мэдрэмжийг авж идэг. За аль нь байна вэ гэдгийг ажиглаад үзье тэгэхээр за. За үүгээрээ бид нар өвчнийг татцсан байд юм байна. Тийм учраас бодол сэтгэл махан бидэрээ сэвэрлэгийг хийх зайлшгүй шаардлагатай гэсэн. Заримдаа бид нар ингэдэг. Одоо нэг хуян хүрэх гэж ярьдэн шүү дээ, тий? Хуян үрдэг. Энэ ихэнхдээ удаан цагаар суудаг ажилтай төрөлтөө суугаа ажилтай хүмүүс. Нэг бол хөдөлгөөнгүй хүмүүс төр бүх би хүчсэн дасгал хөдөлгөөн хийдэггүй. За нэг 10-20 минут хийдэг ч гэсэн хүзүү өшөөд идэг. Толгой өвдөд идэг, толгой эргэдэг. Цусан эргэлт байхгүй. Энэ болгон маань юуг илэрхийлээд байна вэ? Нөгөө нэг булчингууд маань агшдсан булчингийн дотор маш олон судаснууд идэг. Жижигхэн капилляр те судаснууд энэ булчингийн дотор байгаад ирэхээрээ энэ хуян дотроо гэсэн үг шүү дээ. Тэгэнгүүтээ нөгөө булчин агшаад ирэхээрээ судаснууд маань давхар агшина. Агшаад дээшээгээ ингэж тархи руугаа явдаг сусыг ингэж одоо юу гэдэг агшаачдаг. Цус гүйхээ болчдөг. Энэ үедээ бид нарын тархи толгой өвддөг, манардаг, нүд бүрлцдэг, босоод суухад хүртэл одоо төмрийн дутагдaltaгүй, тэгээ цус багталтгүй ч гэсэн миний толгой эргээд идэг гэдэг хүмүүс маань энэ хуянгийн энэ махан чангарсан байдаг. Нэг бол тархи толгой хүзүү өвддөг, даралт ихсдэг. Энэ болгон маань нөгөө чангаралтай холбоотой. За энэ нь сул байсан ч гэсэн доошоогоо нуруу гэдэг тий босоо нуруу байгаа тий нурууны булчингууд тэр чигээрээ нөгөө гатуу булчингууд баггүй. Тэр булчингууд ингээд зангирсан. За түүнийг бид нар гаднаас хараад ч юм уу тий одоо барай засалчид нар бол мэдчихдэг. Тэгсэн мөртлөө дотор эрхтний булчин чангарсныг хинч мэддэггүй. За тэгээд нөгөө цэвэрлэгээ хийгээд ирэхээрээ булчингуудыг бид нар сулруулах шаардлагатай гэсэн үг. Зүгээр яжгаад булчин суларчин гэж байхгүй шүү дээ. Тэ? Зүгээр хүзүүний булчин чангарсан байхад чинь барай зүү төөнөр юу вэ те? Хин нэгнэр массаж хийлгэж ижил арай гоё болчлоо гэдэг үстэй. Тэгэхээр дотор эрхтний булчингуудыг бид нар барайгаар ингэж юу яах боломжгүй. Гэтэ зөв эмчилгээгээр сулруулах боломжтой ч гэсэн байнга зөв тавиулаад байна гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр үүнийг сулруулдаг ганц арга нь юу байдаг вэ гэхээр энэ сэтгэлэн бие, бодлон биеийг хянахал байдаг. Нөгөө уур уцаар айдас гомдол гэдэг сэтгэл хөдлөлүүд байгаа бол чиний дотор булчингууд чангарсан байна. За энэ чангаралтай холбоотой нарийн бүдүүн гэдсний гүргэлцэх хөдөлгөөн нь алдагдaltaй байдаг. Тэрч бүхэл энэ нөгөө жижигхэн цусны хүүдийн шүү дээ. Тэр цусны хүүдийн хүртэл агшиж сунхаа болчдөг. Энэ чангарлаас болж. За нарийн бүдүүн гэдс маань чангараад нөгөө булчин эргэж тойрсон булчингууд маань чангараад ирэхээр нөгөө гүргэлцэх хөдөлгөөн нь алдагдаад үүнтэй холбоотой өтгөн хадалт бий болдог. Нарийн гэдсний булчингийн чангарлын үедээ яадаг вэ? Нөгөө идсэн хоол унд чинь шингэхгүй. Хамгийн гоё витамин минерал Америкаас ирсэн гэд идэд идэг те уугаад идэг. Тэгсэн мөртлөө тэр яг нарийн гэдсэндээ шимэгдэх үедээ булчин агшсан, хатангаршсан те байх юм бол тэр судаснууд чинь агшчаад байгаа байхгүй юу? Тэр судасаар чинь чиний тэр идсэн Америкийн тэр гоё витамин, үнэтэй витамин чинь тэр судас руугаа орохгүй өтгөн болоод гадагшаага баасуудад гарчиж байгаа байхгүй юу? Харамсалтай байгаа зү. Тэгч үнэтэй витамин уугаал мөнгө зарж ийснээс эхлээд булчингаа сулруул. Дотор эрхтний булчингаа сулруул. Тэгээд тэр дотор эрхтний булчин чангараад байгаа шалтгааныг олж иж сулрна, тий? За нуруу, ар нуруу, хүзүү мүзүү тэгэл тэд нарыгаа бол
бид нар барай заслаараа ч юм уу тий дасгал хөдөлгөөнөөрөө бол засчих боломжтой. Дотор эргэтэн маань энэ бодол болон сэтгэлтэй холбоотой байдаг шүү. Бодол сэтгэл чинь бохирдсон байх тусмаа дотор эргэтэн чинь чангалтай байна. Судас чинь агшсан байна. Ийм байсан үедээ цөсөө сэвэрлээд мянга нэмэр байхгүй. Цөсний бохирдол, урсгал цаажсан, цөсний чулуу гарна гэж найдалтгүй. Тийм учраас бид нар энэ бодол сэтгэлтэй маш сайн анхаарах хэрэгтэй байдгийг шүү гэдгийг хэлье те. За зөв арга нь юу юм бэ гэх юм бол энэ бодол сэтгэл махан бие сэвэрхэн байлгахын тулд хамгийн нэгдүгээр бид нар байгальд ойрхон байх. За нэг усны чимээтэй те байгальд очсон агаартай шууж иргсэн нэг гой хөдөө явахаараа хүний бие ингэж нэг тэнгэр болоод цээж тэнгэр болоод тэгдэг дээ. Энэ өрөөсөө байгальд ойртохороо хүний бодол болон сэтгэлэн бие маань булчингууд нь агшсан булчингууд маань солирдог. За хоёрдугаарт нь эрг байх. Нөгөө муухай сөрөг бодлуудыг, сөрөг сэтгэлийн хөдөлгөөнүүдийг болиулаад эрг болгоод ирэхээр тэр эрг зүйлүүд маань эрг гормонуудыг ялгаруулдаг биесээ. Тэрийг чи бодохгүй байсан ч гэсэн хүний бие өөрөө эрг гормоныг ялгаруулаа. Энэ хүн маань баяртай байна, баясгалтай байна. За ялгаруулад өг гэхлээрээ эрг гормонуудыг ялгаруулад эрг болж баясгалтай болоод те инээмсэглэл тодроод ирдэг. Энэ үедээ нөгөө агшсан булчингууд маань солирдог бахнэ. За дараагийнх нь 3 дугаарт нь өөрийгөө таних. За өөрийгөө танина гэд одоо бид нар сүүлийн үед те өөрийгөө бүтээн өөрийгөө танина би гэж хин юм бэ гэд маш олон одоо сургалт дамжаанууд байдаг. Явж тэн дундаас бид нар яг өөртөө тохирсноо л олдог. Би хин юм бэ те нөгөө икигая мэдэн те Японы чи юунд дуртай юм бэ? Чи юунд авьяастай юм бэ? Юунд сонирхолтой юм бэ? Юу хийхээр аз жаргалтай болд юм бэ? Ямар мэргэжил дуртай юм бэ? Чи ямар хувцсанд дуртай юм? Тэ? Ямар үс асалтанд дуртай юм? Алимын дуртай юм уу? Лирэн дуртай юм уу? Энэ болгоныг таних нь чи өөрийгөө таньж байгаа л гэсэн үг. Улаан дуртай юм уу? Цагаан дуртай юм уу? Заримдаа аль нь ч байсан чи авах вэ? Гэх юм бол эн чинь чи өөрийгөө таниагүй байгаагийн шинж. Жишээлбэл хүүхдүүд чинь яг өөрөөрөө байж чаддсан шүү дээ, тий? Бид нар мэднэ. Тэгэхээр энэ нь гоё, энэ нь муухай штэ гэж бид нар нөгөө хүүхдүүд уйлахаараа цас болно штэ энэ чамд болно, энэ гоё штэ гэж нөгөө хүүхдүүдийг ятгах гээд үздэг. Нөгөө хүүхд өөртөө өөрийнхөө ямар дуртай юунд дуртай юм бэ? Ямарнд нь өөрөө дуртай юм бэ? Яал өнгөнд гоё юм бэ гэдгийг хүүхд сонгоод авахад ээж аавууд нь яадаг вэ гэсэн чинь өөрсдийнхөө бодлыг, өөрсдийнхөө хүслийг, өөрсдийнхөө сонголтыг тоолгодог. Өөрөө харин өөрийгөө таниагүй тэгсэн мөртлөө өөрөө улаан дуртай юм уу, цагаан дуртай юм уу гэдгийг мэдэхгүй ээжж хүүхдийн сонголтыг буруу шаадаг. Тэ? За тэгээд энэ өөрийгөө танина гэдэг маань өөрийгөө эхлээд танина, өөрийгөө таниад ирэхээр хүүхдээ эхнэрээ нөхрөө, аавыгаа, ээжигээ бусдыг таньдаг. Маш сайнаар мэдэрдэм байна гэдгийг сүүлийн үед би маш ихээр бол яг энэ өөрийгөө танина гэдэг маань энэ юм биш тий. Хөөх энэ юм биш тий гэж дахиж шинээр суралцаад өөрөө саяны тий 5 метрхүйгээр мэдрээд явж байгаа. Тэгэхээр за энэ 3-ыг хэрэгжүүлсэн байхад бид нар эрүүл сарвал тий элбэг дэлбэх байх нөхцлүүдийг өөрсөндөө бэлгэлээд за манайхан өөр асуух асуултууд нь байна уу? За энэ дээрээ сая нөгөө тижээгддэг зүйлүүдээ хэлчихье те. Тижээгддэг зүйлүүд маань эрг энерги сая байгальд гараад 3 зүйлийг хэрэгжүүлээд эхлэхээр эрг энерги өөрөөсөө цацруулна. Өөртөө тэр эрг энерги маань пул болоод ирдэг, дүүрээд ирдэг. За эрг энерги бий болоод махан биен дээр
Энэ нөгөө бодол болон сэтгэлэн биен дээрээ дүүрээд ирэхээр эрг мэдрэмжүүдийг хүн мэдрээд ирдэг. Ямар гоё юм бэ гэдэг үгийг байнга амны уншлага болгодог гэсэн. Тэгээ энэ ямар гоё юм бэ гэдэг үгийг би 2 настай манай дүүгийн хүүхдэд сурч ирсэн байхгүй юу? Тэр нь болохоор жишээлбэл 2 настайдаа ингэж наадмаар зундаа хотод ирдیں۔ Тэгсэн чинь нөгөө талбайгаар явж гэртээ ирсэн чинь байнд богтоо гинэ. Байнд нөгөө хөөстөө ус хийгээл хүүхдээ хэвтүүлсэн чинь хэвтэж байгаад 2 настай хүүхэд хот ямар гоё юм бэ гэж уулга алдчихж байгаа байхгүй. Тэгсэн чинь энэ үг миний санаанаас өрөөсө гардаггүй ямар гоё юм бэ гэд хот ямар гоё юм бэ гэд тэгээд альва зүйлийг харахаараа энэ ямар гоё юм бэ гэд яг тэр нөгөө аялгуунда хийгээл ярихаараа нэг гоё мэдрэмж ингээд саяны бүх би ингээд арцаагаад хамаг шар ус босоод нэг гоё мэдрэмж авдаг байхгүй юу. Тэгэхээр 2 настай хүүхэд хүртэл энэ мэдрэмжийг мэдрээд те мэдрэхээрээ бид нар тэр мэдрэмжүүдээ бүгдийг дарцсан байдаг. Бүр хөлдөөгчөнд хийгээд цаацсан байгаа байхгүй юу. Тийм мэдрэмж байха болцсон. Гой зүйл нь алин юм бэ? Мэдхээ болчиход байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ эрг мэдрэмжүүд бий болтгоо гэсэн. За, эрг мэдрэмж бий болоод ирэхээрээ зөв мэдээлэл, эрг мэдээлэл өөрөө ирэхгүй. Хаанаас ч хамаагүй ирж идэг. Баяртай мэдээ гэсэн. Тэгэхээр эрг зүйлдээ татагддаг. Энэ үгийг би анх 2020 онд дасгалжуулагчаас асууж исэн байхгүй юу? Би яагаад ингэж ийм амьдралтай юм болоо гэд асуусан чинь надаа өрөөсөө манай дасгалжуулагчийн хэлсэн үг нь дугуй голд юм а гэж ярьсан байхгүй, ганцхан үг хэлсэн. Өөр юу ч хэлээгүй. Тэгсэн чинь тухайн үедээ би юу ч ойлгоогүй. Энд чи одоо юу ч гэсэн үг юм бэ дээ. Гэ бодсон чинь дугуйгаа олно гэдэг маань өрөөсөө сайн зүйлээ татна, муу зүйлээ таттtiin биш гэдгийг одоо биеэрээ мэдрээд явж байгаа байхгүй юу? Одоо 4 дахь жилдээ явж ээж энэ үгнийхээ утга учир одоо бүр амт шимийг нь одоо мэдрээд байгаа гэсэн. Эрэг зүйл, эрэг хүрээлэл, эрэг найз нартай, эрэг хамт олонтой байна гэдэг маань энийг л хэлээд байгаа юм биш үү гэдгийг те. Тэгэхээр саяны нөгөө муу мухай зүйл болгон маань бидний биеэр дамжаад нөгөө өвчин зовлон хойч болоод илрээд байгаа байхгүй юу? Хэрвээ чамд ийм те сөрөг зүйлүүд байгаа бол зүгээр л түүнийг битгий үзье яа. Зүгээр л хайрлаад талархаад хүлээгээд авчих. Энэ чиний яг өсөх зам чинь. Үүний ард гарах юм бол амттай зүйлүүд байгаа шүү. Тэгээд яг энэ дугуйгаа олно гэдэг маань миний дотор тэр муухай зүйл, муухай бодол тий хин нэгнийг хараадаг, өрөөдөг, хин нэгний талаар муухай юм ярьдаг, сэтгэдэг, боддог зүйл байгаа учраас би тийм зүйлийг татаад байгаа юм биш үү гэдгийг анх удаага би олж хараад нөгөө өөрийгөө танино гэдэг маань энэ юм биш үү гэдгийг олж харж ийсэн. Тэгээд дараа нь энэ бүх зүйлүүдийг ингээд баг багаараа өөрчлөөд ирсэн чинь энэ миний мэдрэмж, миний хамт олон, миний хүрээлэл тий надад орж ирж байгаа одоо тий мөнгө бүгд эрэг болоод хувраад ирсэн. Надад ирсэн мэдээлэл хүртэл эрэг болоод ирсэн гэсэн. Тэгэхэд хувцаа бид нар сонгож шилж өмсдөг тэгсэн мөртлөө хоол ундандаа хүртэл яг тийж хандж чаддаггүй. Тэгээд зөв мэдээлэл ороод ирэхээр зөв хоол хүнс хүртэл бид нарт татагддаг, ирдэг. Дэлгүүр гисэд явсан ч гэсэн Facebook хараад Instagram хараад сууж исэн ч гэсэн зөв хоол хүнсний мэдээлэл өрөөсөө би яг өрөөсөө надад зориулагдж байгаа юм шиг, миний төлөө юм шиг гарч ирдэг гэж бодтоо сонирн байгааз. Тэгэхээр энэ юугаар чи өөрийгөө тижээх юм? Иргэн тойрноо чи яг түүгээрээ л тижээн. За ингээд дуусж байгаа юм байна. За манайха асуух асуулт байна уу? Сайн уу орой мэндэ. Манан санжмаа гэд. Манайха асуулт байхгүй бол
Өнөөдрийн лайвыг ингээд өндөрлөе те. Асуултууд нь байх юм бол бас нэг юм байгаа штэ миний хэлэх. Одоо 8 сарын 20-оос 24-ний хүртэл 5 өдөр эрүүл бие бүтээх нууц гэдэг хаалттай гүрвтэр 5 өдрийн шууд одоо зүүмээр лайв одоо зүүм лайв явагдана. Тэгээ гүрвт элсээд ороотохороо хэрвээ хүсэж ивэл гэсэн үг. Тэгээд сэдвүүдээ би бол яг энэ пэйж дээрээ тавьсан байгаа 5 өдрийн сэдвийн талаар 5 өдрийн сэдв ялгаа байхгүй бодол сэтгэл махан бие цэвэрлэх арга барилуудыг зааж өгöd яг тухайн үедээ хэрэгжүүлээд хийн. Тэгэхээр бүүм хийсэн 5 өдрийн уулзалт болно гэсэн үг шүү. За хадгалах уу сая орж ирлээ гэж байна. Тэмээ хадгалагдана. Эхнээс нь дахиад сонсороо за. Тэгээд 5 өдрийн тэр үнгүү бэлэг хичээлдээ суугаараа. Тэгэхээр яг нөгөө хаалттай группийнхаа линкийг пост болгон дээр нь тавиад байгаа. Тэрийгээ дараад хоёр асуултандаа хариулаад тэгээд гүрвт нөгөө хүсэлтээ илгээчих юм бол би өөрөө авчна гэсэн үг. Тэгээд 5 өдөр дээрээ та эдийнхээ асуулт болно. Асуултандаа хариулаад өгөх байгаа шүү. За ийм мэдээлэл байна. За сайн уу жага. Сайн уу зина их цаяа. За амжилт хүсье. Баяр таа.